Гэхдээ бүр сая хүний амьдралд шууд нөлөөснөр мөн хэдэн сая хүн дотроо битүүхэн хүсэж хүлээж байсан гэдэг утгаараа 1953 онд болсон нэгэн үйл явдал энэ бүхнээс бүр илүү аргагүй оны онцлог үйл явдал болсон. Энэ бол зөвлөлтийн удирдагч Йосеф Сталины гинтийн үхэл. Тэгэхээр өнөөдөр тэр Сталины сүүлч өдрийг ярина. За 1953 он гэхээр зөвлөлтийн ард түмэн Сталины харгас хэрцгий дарангуйлдаар бараг 30 жил зовж зүдрээд исэн. Хэдийгээр зөвлөлт холбоо тус Сталины удирдлагаар нөгөө хоцрогдсон ядуудаар ус үндэснээс бүр цөмийн зэвсэгтэй дэлхийн их хүчин босон гэдэг ч гэсэн дэлхийн бас 2 дугаар дайнд нацист Германыг ялан дийлж дайны дараах Европ төвд ялангуяа зүүн Европын орнуудад бүрэн ноёрлоо тогтоосон ч гэлээ энэ бүхэн яг хичнээн сая хүний амиар олдсныг яг так тооцоолох ямарч боломжгүй. Сталин болоод түүний тогтоосон харгас хатуудыг л удаа дараагийн аимшигтай тэр хомроглон хилмигдүүлэлтээс болж хамгийн багаар тооцоод 6 сая хүн хэтрүүлэн тооцоод 26 сая хүн амиа алдсан гэдгийг тооцоодог. Монголд бол 30 мянган хүн Сталинаас болж. Энэ ч хомроглон хилмигдүүлэлт гэж маш аимшигтай зүйл хийсэн. Тэгэхээр багадаа 6 сая гэдэг юу гэсэн үг вэ? Хэрэг үүн дээр нэмэх нь нутаг заагдаж цөлөгцсөн бүр хийгээгүй хэрэгээсээ болж хилмигдэн хоригдсон хүмүүсийн тоог нэмбэл бүр 40 сая гарна. Тэр бүх хүнд хэцүү он жилүүдийг зөвлөлтийн сая хүн чадхаараа л хөрхий даван туулж байсан. Зарим нь аим гарахын тулд гэр бүл, найз нөхдөө хүртэл матна, золиослно. Зарим нь төр засагтаа их удирдагчтай хичнээн үн чуулга харуулахын тулд цаг үргэлж сонор сэрэмжтэй байх, хоёрдмол амьдралаар амьдрна. Харин зарим нь эмгэнэлт амьдралаа илэглэн, өгөөднө. Бүр Сталины үеийн оногоонууд гэж байдаг шүү дээ. Сталины үеийн оногоонууд одоо ч энэ орос хэлтүүдийн дунд яригцаар л идэг. Тухайн цагт эн чин зөвлөлтийн иргэдийн ахуй амьдрал айдас дарлагдсан нийгэм нь ямар хуу байсныг одоо би хид хідэн оногоо та бүхэнд уншчихээр ерөн төсөөлнө. Ямар аимшигтай байсныг. Хоёр шүүгч танхимын гадаа таарлцсан ба. Оногоо ярьж байгаа шүү. Нөгөө зөвлөлтийн Сталины үеийн оногоо. Тэгсэн хоёр шүүгч шүүх танхимын гадаа таарлаад нэг нь минь дууд усч мэдсэн юмгүй учиргүй инээгээл гэж гэнэ. Тэгсэн нөгөөт нь нөхөр минь чи юундаа инээгээв гэсэн чинь нөгөөт нь амьдралдаа сонсож байгаагүй хамгийн инээтэй оногоог би сонссон юм а гэдэг хэвгүй. Тэгсэн аль би ч гэсэн сонсъё л доо гэдэг. Тэгсэн чинь ярьж болохгүй. Энэ оногоог ярьсан нөхрийг би өөрөө дөнгөж сая Сибирь рүү 10 жилээр цөлчлөө гэдэг хэвгүй. Бас нэг өөр оногоо. Насаараа тосгонд амьдэрсэн. Тэгээ бүр нэг ч удаа тэмээ харж байгаагүй нэг орс эмгэн байж л дээ. Гэтэл анх удаа тэмээ хараад дуу алдсан ба. Иви минь энэ муу Берия хөөрхийн морийг яаж орхив вэ гэдэг. Берия. Энэ муу Берия энэ морийг яаж орхив вэ гэж байна. Цаанаа бүр юугүйтэй зүв. Амар зүв. Бас нэг оногоо. Сталин, Рузвельт хоёр ярьж байгаа хооронд. Рузвельт хүүхд очиж сонсч ивэл энэ Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч байсан гэсэн үг. Дэлхийн 2 дугаар дайны үед. Тэгсэн Рузвельт ингэсэн ба. Миний хобби бол өөрийнхөө тухай би оногоонуудыг цуглуулах юм шүү дээ. Одоо надад бүр 3 дэвтэр дүүрэн оногоо байна гэдэг байхгүй. Тэгсэн чи Сталин би харин миний тухай оногоо ярьсан хүмүүсийг цуглуулах хоббитэй. Одоо надад 3 гулаг дүүрэн хүн байна гэдэг. Захиад нэг оногоо. Энэ оногоонуудаас л ер нь бүгд ойлгомжтой болж байгаа. 1930-аад оны их хилмигдүүлэлтээр үйлдвэрийн 3 ажилчин ажил салгардуулсан хэрэгээр баригдаад нэг дор хоригдсон юм байна. Нэг газар ажилчид. Тэгсэн ихнийх нь ингэж. Намайг цагаасаа эрт ирсэн чинь тагнуул гэд баривчлаа гэсэн. Тэгсэн хоёр дахь нь намайг хоцорсон чинь улсын төлөлгөө баллаа гэд баривчлаа гэдэг. Тэгсэн гурав дахь нь намайг яг цагтаа ирсэн чинь барууны цагтаа юм байна гэд баривчлаа гэдэг байна. За сүлж байна. Нэг залуу голын эргээр алхаж явтал живж байгаа хүнтэй таарсан баг. Тэгсэн сахал үснээс нь зулгаасаар арай гэж амийн аваад таарсан чинь нөгөөд живжсэн нөхөр чинь Сталин байж. Тэгсэн Сталинс нөхөр минь амийг нь аварсанд баярлаа. Чиний ачиг би яаж хариулах вэ? Юу хүснэ хэлэгдэж. Тэгсэн нөгөө залуу хариуд нь нөхөр Сталин танаас ганцлангүй. Намайг таныг аварсан гэдгийг хинч бит хэлэр гэдэг.
За ингээд хамгийн гол нь энэ сүүлийн оногоог ярьсан нөхөр үнэхээр 10 жилээр гулагаар цөлөгцсөн. Энэ бодит. Харин амиа хоохолох гэж түүнийг матсан нөхөр хамт инээлцэн оногоог нь сонссон эргээр 5 жил торны арцууд. Ийм аимшигтэй ертөнцийн төгсгөл тэр 1953 оны хаврын нэгэн хүүтэй өдөр золоор нэг юм ирж 74 настай Йосиф Васильянович Жугашвили 1953 оны 3 дугаар сарын 5-ны өдөр амьсгалуурсан юм. Үхэж далдарсан юм. Энэ гашчигч угаасан юм. Энэ харигс хэрцгий дарангуйлагч өөрийнхөө бүтээсэн ертөнцийн өөрийнхөө тогтоосон хууль журмаас болоод хамгийн гол нь тийм чавар амар тайван нүд аниг байдаг шүү дээ. Түүний үхэл нь 2017 онд дэлгэснээр гарсан Сталиний үхэл гэдэг нэртэй хар бараан хошигн дүүрэн тэр хэрэг Британи кино хэрэг та үзсэн бол Сталиний үхлийг тойрсон хачирхалтай бүр хүн итгэхийн аргагүй маш олон үйл явдал босныг багцаарч болон мэдж байгаа. Энэ киног үзсэн бол энэ киног одоогийн Оросын холбооны улсын эрх баригчид Оросыг харлуулах гэсэн мэдээллийн дайны нэг зэвсэг гэж нөгөө үзээд кино театруудаа гаргахыг хориглосон шүү дээ. Гэтэл бодит байдал дээр яг юу болсон гэхээр энэ кинон дээр харуулснаас ч илүү хачинжигтэй өчнөө олон илгийн явдал Сталинийг үхвэд болж өнгөрсөн байна. Энэ нийтлэлд өнөөдрийн дугаарт зөвлөлтийн түүхч Дмитрий Волкогновын бичсэн Сталины намтар мөн Никита Хрушёвын дурсамж ном мөн албаны бас маш олон мэдээллийг их сурулж болгосон. Хуршээ байхгүй юм тий. Тий. Тэгэхээр энэ одоо сүүлчийн өдөр гээд манай лавгдлмын тий бичдэг энэ зохиол цаана маш их судалгаатай байдаг юм аа.